Thank you.
KFC 지지개래 상고기 모두 쓰린 소프트 사이트 이두측 어둡방 측컴 어둡방 Тэминсайн үнэлт шоуны нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард Снукер бильярдэнд нийт хэдэн төрлийн өнгийн бөмбөг байдаг вэ? Тэд асуултандаа хэрхэн хариулах бол мөнгө очиж чадах болов уу? Асуултын хариултыг лав гарагийн 20 цаг 50 минутаас боловсрол сүв телевизээр хүлээн авч үзээрэй. Боловсрол сүв телевиз Непка Паблишинг хамтран үзүүлж байна. Дэлхийн шилдэг уран зургуудын нууц юу вэ? Хэн нэгний зурсан зураг яагаад хэдэн зуун жил дамжин алдаршиж хэмжээшгүй үнэтэй болсон бэ? Дэлхийн шилмэл уран зургийн тайлбар. Зураг бүрийн цаадах түүх. Онцлог хэсгийн тайлбар, арга барил. Зохиомжийн тухай. Сэтгэл бэлэгдлийн илэрхийлэл. Таны уран зургийн боловсролд зориулв. Аяг та шоу нэвтрүүлгийн энэ 7 өдрийн дугаард хошин урлагийн Mask Production өрмөтэйчд өргөтлөө. За дууных нь эхлэх бий чинь. Зүхний цагт. Үзэгчдэд инээд хөөр бидгэлдэг чадварлаг гурван жүжигчин маань аяг хэрхэн таахвал Сингэлдэв. Миний Рокби. Бархан сахын дуусан алтан дуу. Тийм ээ, биш үү? Биш юм уу? Шийдвэрлэх мөчөд хин нэвтрүүлгээ сасагдах бол Эрдэнэ цаах маань 270 оноотойгоор нэг өрөө өндөрч байна. Тань баяр хүргэе. Дүн хөгжим инээд хөөрөөр дүүрэн шин дугаараа 4-р сарын 2-ны бим гарагийн үдэш бүлээн авч үзээрэй. Бас баяртай байна гэд нёгийн гасчаад бас амдрал яг юм ийм. Аяг та шоу нэвтрүүлэг.